Για μέσα. Сайн байна уу хүүхдүүдээ? Хэрэгтэй танцтай хэлтий чингүүс хүүхдийн подкаст энэ эхэлж байна. Энэ дугаар хүүхдүүд зориулсан манай гэрийн нөөцгээд нам ярих байгаа. За. Намаг олчи очр гэдэг Шинмонгол сургуулийн 3 дугаар ангийн зурагч аа. Би бол энэ подкастын зочин хөтлөгч ярьсан. Энэ дээр бол чачим маань чачингоо танилцуулъя. Шингүүний ах маань тэг мегагч маань ирсэн байна. За. За. Энэ удаагийн подкаст маань их сонирхолтой гоё болно гэж бодож байгаа. Яагаад гэвэл манай дүү хөтлөгч юм чачин хөтлөгч та нар түрүүн сонссон шиг би чачин тэгээд манай мега гэдэг найз маань ингээд чичнаар олцож байгаа. Яагаад дүүгээ чачин хөтлөгчөөр ингэж оруулсан бэ гэвэл бид хоёрын ярих манай гэрийн нууц гэдэг ном маань нэгэн ахトゥ хоёрын бас юм хөгжилтэй явдлыг харуулдаг учраас дүүгээ бас оруулсан байгаа. Тэгвэл бас арай ойр илүү гоё ахна гэж бодоод. За бас тэгээд дараагийн нэг шилтгэн бол дүү маань юм хөтлөх мөрөөдөлтэй. Тэгээд өнөөдөр мөрөөдлийн биелүүлж ингэж хөтлөх хийлгэж байгаа. За баярлаа. Хоёр жишнээ өөртөө танилцуулаач. За намайг Ийм Игмар Жав гэдэг. Би 84-р сургуулийн 6-р ангид сурдаг. Би чөлөө цагаараа төгөлдөр хуур тоглож, гар барлал хийж ном уншдаг. За нэг урлан мэтэлээ чсэн гэж харуулач. За энэ бол миний урлал. Бас гоё, оюунлаг гоё юм байсан байна. За баярлаа. Ийм гоё бугууч тэгээд ригма ийм гоё хийсэн байна. За баярлаа. За намайг Аюул бүний Чөнгөн Жав гэдэг. Би 32-р сургуулийн 8-ын ангид сурдаг. Би чөлөөт цагаараа спортоор хичээлдэг, гар бөмбөг, усан сэлэлт, газрын дээс, би ном унших дуртай, тэгээд дуулан дайрах дуртай. Тэгээд тийм бага. За, тэр шагнал авч ирсэн юм. Би төгөлдөр хуураар 100 гаруй хүүхдээс тусгай байрны шагнал авч ирсэн. Би Баянзүрх дүүргийн 11-аас 14 насны хоорондох өсвөрийн өлгөөлийн тэмцээнээс мөнгөн медаль авч ирсэн. За, тэр улам улам их шагнал аваарай гэж өрөөё. За. Өнөөдрийн ярих ном бол манай гринүүт гээд ийм гоё ном байгаа маа. Э ямар зохиол, э ямар хүүхдийн, э ямар зохиосон. Тэгээ хүүхдийн э ямар зохиол, э ямар заяа хүүхдийн зохиолч зохиосон ийм гоё манай манай гринүүт гээд э ямар зохиосон хүүхдийн ийм гоё хөгжилтэй гоё ном байгаа маа. Энэ ном нь болохоор гэр бүлийн халуун дотн хөгжилтэй, инээчтэй ном байгаа маа. Энэ ном маань болохоор 14 бүлэгтэй байгаа маа. Энэ 1-р бүлгийн маань а чингэн явах маань 2-р бүлгийн маань ихч маань ярина. За 1-р бүлгийн нэр Ундаг дөвөн асуу өдөр химээх ихний бүлэг байна. За гол дүрийн маань хүү маань аав ээж хатаахан амьдардаг. Тэгэд нэг өдөр ах өөрт нь нэг би аав ээж нь бэлэг байдаг. Тэр нь өөрт нь ундаг дугуй харин ахт нь машаа авч үүд. Тэр нь ингээл дүү нь ингээд амар их хатаархаж уурладаг. Миний бодлоор л тэр хүүхдээ яг юм хатаарх дүнэр байдаг. Яг хэрнтэй ижлэх юм шиг санагцсан. Ах одоо ингээд машаа авч өглөө хэдэн зуун морины хүчин чадалтай ганц тавш тархаа сэрүүцэн арай өөр нэг тавш тархад гоё халуун болно. Застай бороотойд хамаагүй унах. Тэгэхэд би яаж чадахгүйгээд тэгэд ингээд уурлаад гомдоод ичсэн үе ингээд сандаг. Ямар үедээ сансан бэ гэвэл 1000-р удаага дугууных нь гинжин салаад ингээд хийж их хацтай сандаг. Миний бодлоо яг 2-3 удаага салчаал яг хитрүүлж тээ бас ингээд атархсан да тэгсэн мэх л гэж би л бодож байна. За тойд л ах дүүдээ ч матарх дүүснэ үү? Би ахтай атархдаг. Яг тэгвэл ах маань ингээд өөрийнхөө ингээд шийдвэр гаргаад их дураараа явах боломжтой. Харин одоо бусдын жаахан дүүнэрийнх нь өмнөөс аав ээж нь яг шийдвэр нь гаргаж өгөхө өгдөг болохоор яг энэ асуудал дээр л барьцдаг. За агаа минь гэж бодчих. Угаасаа ах шүү дээ бүхэлдээ чамаас хэдэн жилээр ингээд төрөл төрж үсэж байгаа. Адаал аав атархахал тийм юм бол байх. Атархахгүй байх хэрэгтэй гэж боддог. Ах нарай илүү юм ахны хараг зүү ясмас хамаагүй олон жил амьдарсан чамаа ингээл нусаа гожлаад ингээл яж жоохон гэж явах чинь ингээл бас хар цандаа хөвлөн сингээ явчихсан чинь тийм зүйл бол байх юм санагдав. За тийм дээ байх хэвээр. За хоёр за манай зэрэг чичин химээ 2-р бүлэг. За 2-р бүлэг дээр маань хөдөөнөөс ээжийнх нь хамаатан ирдэг. За тэгээд хамаатан ирдэг тэгсэн чинь хүү ингээд ихэнхтэй ахмад настай хүн ирдэг болохоор та ингээл ахмад настаа бас имээ өвөө ирэндээ гэж
ерөөсөө тоодохгүй. Тэгсэн чинь аав нь ингээд аавын талаас ерөөсөө хүн ирдгүү шүүгээд аав ээж хоёрыг харьцуулаад тэнгүүт аавд ерөөсөө найз байхгүй ингээд ерөөсөө нутагт нь очиж үзээгүй штэ гэд. Тэгээд аавынхаа их цочиг зожиг гэдэг нь мэддэг. За. Хоёр танаа гэр төрөнд чич ирдэг үү хөдөөнөөс? Цочи ирдэг. Гэтэл хөдөлсөн ер нь бид нар очив. Тийм тийм. Бид нар ер нь хөвчлөө очив. За. Ах би хоёрын тухай хэмээх 3 дугаар бүлэг. За, энэ бүлэг дээр бол ах дүү хоёрын тухай гардаг. За, манай ах бол ийм мундаг, манай ах бол гэрэлтэж буй од. Гэрэлтэж буй од. Тэгээд би тэрний хажууд зүгээр бүдгэ жижиг ингээд арай нэг юм яаж байгаа өөрхийн од. Ах маань бол ийм сайхан бийтэй, булчинтай, ястай мундаг, ухаалаг. Харин би ихэд бол мя гэж яг өөрийнхөө ингээ харьцуулаад ингээ өөрийнхөө муу гэж боддог. Миний бодлоор л ах чинь чамаас бас тий олон жилээр төрөл төрсөн юм чи бас арай бас гайгүй бахын зүү ясны хэрэг гэж боддог. Тэгэд алстаа бол тэгэл яг ижлэхэн болох учраас тийм зүйл дээр надад байцчих хэрэггүй. Ах сайхан ааж дээр химэх дөрөвдөө бэлэг. За ах нь энэ удаад хөдөөнөөс ирэх цацны эртэн авчирж ирдэг. За тэгсэн чинь хүүтэй гол дүрийн хүүтэй ээж яцуу 11 настай альмаа гэх охин байдгийн. Тэгээд хүү их яцуу үеийнх нь учраас хүү ингээд хүүд ингээд таалагдаад ингээд танилцаж үзмээр санагдаад тэгээд энэ бүлэг маань ингээд дуусна. За альмаа химээх 5 дугаар бүлэг. Ха хүү анх альмааг болохоро заа нэг хөгшин л хүн ирдэм да гэж одоо нэг тоохгүй байсан. Тэгсэн чинь яг юм өртөн үе охир байс учраас амар таалагдаад шохоорхоод танилцаж ойртой хүссэн. Даанч тэр үе жоохон альма бас жоохон ичээд жоохон зайга байрал тиймэрхүү байдаг. Гэхдээ ямар ч байсан ойртож танилцахыг хичээсэн. За. Ахын дугаа химэх 6 дугаар бүлэг. За, энэ бүлэг дээр маань хүү нэг өдөр ахынгаа сагсан мөнгөөр ялдаг. Тэгээд хүү сэтгэл багтаад за би ингээд магаш альма ингээд дагуулж гарандаа гээд их сэтгэл амар унтдаг. Тэгээд энэ бүлэг маань төгсдөг байна. Дэр Тэр ер нь ах нарыгаа. За ханийг тэгчлээ. Ер нь тэр ер ах нар чинь сайхан бахар. Ер нь сайхан мэддэг дээ. Сайхан. Гоё ер нь тий. Ахыгаа ялхад юм ямар сайхан мэддэг. Тий ахыгаа ер ялхад ер нь нэлээд сайхан мэддэг тий. Би баялаад нэх гоё гэдэг. Ялсандаа гэлэх бах. Тий бахарагдаад. Ах нар уухан байдаг шүү. Дүүдээ ялагдчихсан юм уу? Бүгэ шаарлаж байна. Яа. Амар хэцүү байдлаа шүү. Дүүдээ ялагдчихсан. Тэв би ялгдгүй гэдэг. А та хас гац удаа яд шитэрд ялгдчихсэн шүү дээ. Тэр нэ санджирага нөгөө санаандгүй ялгдаас тээ өнгөрч байгаад. За зүгээр дараач хамгүй. Алима ах хоёр химээх 7 дугаар бүлэг байгаамаа. Хагатай шүү дээ. Аа тийм мартчихжээ. За алима ах хоёр гэдэг энэ бүлэг дээр болохоор өглөө сэрэл хүү амир баяр бахталтай сэрдэг. Би одоо ингээ ахыгаа альцсан. За одоо ч ингээ би гэрэлтэж буй одоо оллоо гэж. Тэгээс ингэж өглөө хараад альмаатай олдоход гэж альмаа байхгүйсэн. Энэ бол ахын тактик байсан. Ах ухаан гэдэг. Тэгээд ах нь түүнийг ингээ баярлаад унтчих хоорондоо альмааг аваад очихсан байдаг. Тэгээд ээжээсээ асууж чи ах тань нэг хөдөө явахаас чи өмнө нэг альмааг кино үзүүлчихээд аваа явчихсан гэв. Тэгсэн чи хүү бүр ёо гэл амар гэл уурлаа гомддог ёо ах ямар сэнийн муухай санаатай байна гэл. Тэгээд юм бол маад басдаг ага. За Хүлээлт имэх 8 дугаар бүлэг. За, энэ бүлэг дээр маань ах нь альмаад хэдэн цагаар дагуулж яваа. Тэгсэн чинь удалгүй бороо орцдог. Тэгээд хүү ингээд уурлаад ээж ийм урдаг удаан гардаг гэж кино гэж юу байсан юм бэ? Ах зөндөө удлаас та одоо бороо ороод хэцүүдлээ гээд тэгсэн чинь хүү ингээд ээжтэй хэлсэн чинь ээж нь уурлаад харуу нь ингээд уурлаа залгаад байсан. Тэгсэн чинь ингээд оройн ээж Ах нь ингээд альмаг авчирсан чинь яг 16 настай охин шиг ингээд үсээ задгаа тавьсан яг тийм хүү байдалд уулцсан. Тэгээд ахныг нь заажтэй гэвэл хүү ингээд амар хурлсан. За, дахиад л ахын тухай химэх 9-р бүлэг. За, энэ бүлэг дээр ах нь дүүгээ зэмэлдэг, хэвгүй юу? Үгүй ээ. Дүү нь ахыгаа зэмэлдэг. Ягаад гэвэл ахаа таа та одоо болооч ямар таны үеийн хүүхэд байгаа шүү дээ. Энд чи одоо жоох хүүхэд та өөрийнхөө үеийн охидтой л яваач. Та энэ сар тахэд л гуру эмэгтэйтэй үлгэд салаа өстэй нийлээ салаа өстэй гэд ингээ уурдаг тэгсэн чи ах нь ингээ гомдоод яваад өгчлөг. Ер нь хоёр ах дүүгээ гомдоодчихсон уу? Яг одоо ер нь хэдэн сарын гомдчихсэн гэх юм да. Дүүнэр ядаргаатай гомдооч гэдэг юм. Та нар гомдож байгаагүй яага?
Яг гомдож байгаа. Яг гомдож байгаа. Хамраа бүгдийн гомдож исэн. Тэгээд гомдож исэн бол уучлаарай гэж хэлмээ. За. Дээрээ жахтаах тий. Тий. Би бас би ч гэсэн уучлаарай. Тэгэхээр танд нэг уучлаар юм байхгүй байгаа. За байга байга. За. За дүүдэр ер нь хаяг санаандгүй байлаа ер нь гомдоодөг. Тэгээд уучлаарай. За. За баярлаа. За. Шинжит хат химэх 10 дугаар үлэг. За энэ бүлэг дээр маань энэ бүлэг дээр маань альмаа ингээд хэсэг хугацааны дараа хөдөө яваад өгдөг. Тэсний дараа альмаа ингээд хүү уцныхаа дугаарыг үлдээсэн боловч хүү альмаар хэд хоног юусоо залгадаг уу. Тэгсэн чинь нэг өдөр залгаад тэгээд тэр хоёр ингээд яриал тэгсэн чинь нэг тотно болоо. Тэгээд өдөр болгон хэд хэдэн цагаар яриал альмаа байхгүй бол залгаад өрхөн. Тэгээд альмаа буцаж ирээд хүүлүү залгаад их тотносог батн байдаг. За тэгсэн чинь яг ингээд нэг өдөр альмаа ингээд уцаар хүү ингээд хөдөө хүрээд ирээчээ гэд үрдэг. Тэгрээд яг тэр шөнө нь хүү хотод очдөг аа. За. Хэцүүрлэх хэмээх 11-р бүлэг. За энэ дээр бол аав ээж нь ингээд ахтайгаа муудалцдаг. Тэгээд ингээд ах нь ингээд маш гомддог ингээд. Тэгээд ах нь гэрээсээ явдаг ч тийм. Тэгэл юм нэг бүлэг амар хордонд очдөг. За. Хоёрын шул ер нь ахаа тэгэл за баяртай гэж явуулах хэв. Ахаа бит явууч явуулждаг гэх юмсэн үү? Яах юм бэ? Юуныл тэгсэн. Ахаа, үлдээч гэж гоёос. За. Тэтээс явууны шийдсэн бол явуулах л гэсэн. Том үуч бас. Тий. За. Дараагийн өгөөм үл хэлээрэй. Ах гэрээс явсан химэх 11-2 дугаар бүлэг. За. Энэ бүлэг дээр ах нь гэрээс яваад хэд хоног ирдгүү тэгээд аав ээж нь их санаа зовоод одоо яаж агуулаа гэд боддог. Тэгсэн чинь нэг өдөр ах нь ингээд миний дүү нааши хүрээд ирээ гэж залгаад тэгээд хаанаа хаяга үлдээдэг. Тэгсэн чинь хөө яг тэр хаягаар нь яваад очсон чинь ах нь яг ирээ эзэн шиг ингээд өөрөөсөө их түнтэй суучихсан. Тэгээд шал өөр гэрч шал өөр зан аштай болцсон. Тэгээд ингээд шал өөр орчинд байж байгаа. Тэгсэн чинь хүү ингээд ах нь дүүдээ ингээд аяцаа болгонгаа аав ээж хоёрын сална гэдгийг хэлдэг. Тэгээд энэ бүлэг маань дуусна. Аа, ер нь их нэртэй болоод юм намд зам сонсон. Манай ингэж дэрэм. За. За. Манай гэрийн нууц химэх 13 дугаар бүлэг. За. Энэ бүлэг дээр болохоор аав ээжгаа сална гэдгийг сонсоод манай гол дүрийн маань их чочирддаг. Гэхдээ хүү нөх амир сонин нэг тоохгүй юм шиг надад санагдсан. Хөдөө яваад өгчдөг. Аа, альмайтаа уулзах гад. Бүр гайхаад, бүр шокнд орсон та. Тоёо нэг зүйл болж байгаа. Тоёо баяртай гэж ухснаас бол за ээж аваа сайн зүйлээ за хамтдаа явъя даа гэж бодсон. Ер нь яаж бодсон? Ер нь бол эхлээд аав ээж байгаа айлт болох хоёул ингийн үлдээгээ тэгээд эхлээд эвлүүлчээ тэгээд яхав хөдөө өгсөн. Тийм эвлүүлчээ тэ бас гол дүрийн юм аа тийм том юм биш нэг бид тэрний үеийн хөгч учраас аав ээж хайвлуулчихээ. Тэгээ аав ээж тэгээ зугаас альмаатаа уулзах молзаж бас болох юм болол гэж онцдог та. Тийм ээ. Уулзах газар өөрчлөхгүй химээх төгсгөлийн бүлэг байгаамаа. За хүү хөдөө явах замдаа унаанаасаа хаан дууснаа асуулгүй ингээ буучдаг. Тэгээд хүү замдаа төөрөөд ингээл оо хаан байнаа гэд бодоо явжсэн чинь цаа нэг уулан дээр баа хоньны донд нэг хүн зогссон махаар нь альмаа энэ гэж отод гүүгээд очсон чинь өөрөөс нь их жолтой хүн ингээд ингээ гайхаа тараад мэйгөө зөксөд тэгсэн чинь хүн ингээд өөрийнхөө талаар ингээд би ингээ айлал гардаг гэж өөрийнхөө амьдралыг бүгдийг зөхоод яа. Тэгсэн чинь тэр их чинь ч гэсэн өөрийнх нь яран тех татгадаад тэгээд бас далинд нь Синжин хад руу явах зам залгаа. Тэгээд альмагийнхаа зүг яваад энэ нам маань ингээд дуусна. Энэ намд тэ нэг сонирхолтой ч юм уу нэг ойлгомжтой өгч гэх юм уу нэг хөгжилтэй дуусчлаа тэ нэг цохолт бидний сайн бол учраа ойлгох гэж юм шиг дуусчлаа. Нүүстэй цохоо гэж юм шиг. Харин тийм. Тэгээд тоо юм цохолжсэн бол энэ яа цохоо цохоогоо дуусгах юм бэ? Би цохолж байсан бол эхлээд альма ямар ч байсан альматай хамт хөдөө ингээд хэдэн 7 хоног байлаа. За тэгээд дараа нь хотлоо явж аав ээж байгаа эхлээд хамгийн түрүүнд аав ээж байгаа үйлгүүлнэ. Тэгээд ахтайгаа ахыгаа бас гертэн авчирна. Тэгээд гэр бүлээрээ сайхан ярилцжгаад бүгдээр ингээд асуудлаа шийдээд дараа нь тэгээд би ингээд альматаа ингэх болсон, тэгэх болсон гэд ингээд альматаа юу хийснэ яриа. Тэгээд яг хоо тэгээд альматаагаа сайн ярилцээд болоод тэр хоёр тэгээд лав жагтай төсөх байсан. За би лав яг за аа тэгээ өтөрөөсөө явж ирсэн гэж очсон юм чи.
бутаж ирээд аав ээжээ айл олох илрүүлэх тийшээ ингээд хандаад ингээд аав ээжээ үстэй ингээд чи одоо гэвлэрчээ чигээд бас тэгээд бас илүү аажралтай төсөөлж байна. Аав ээжээ сэвлрээд тэгээд альматаа билээ үерхөх байсан аав байсан мэлтэл санагдаа. Альматаа үерхээд тэгээд зуны амлалтаараа очио нэг нэгэн дээр ингээд очиж мчаал ин гоё сонирхолтой илүү аажралтай төсөөлж. За бид дээрээ спешиал асуултаас үзье. За тоо хэдэн ном шижсэн бэ? Тэгээд талаа ном хийсэн ямар хэрэгтэй вэ? Ном уншаад ямар их тус авсан бэ тоо? За би бол карантины үеэр дүрсгүй сурагч өдрийн тэмдэглэл мөн капитан Андерпент гэд номнуудыг уншиж байгаа. За тэгээ ер нь бол ном уншнаар хүн их үгийн баялагтай болж аливаа зүйлийг олон талаас нь хардаг. За тэгээд ном уншнаар ингээд иймэрхүү ач тусыг авдаг. За. За та өөрийнхөө тэгээд одоогээд бичтэй яг гээд за би одоо нэг юу юмдээ одоо би сайн бичсэн сурсан гэм тиймэрхүү нэг жишээ байна. Да, ном уснаар ер нь бол зөв бичдэг тэгээд би бас зөв бичдэг гэж хэлж. Би ер нь ном уншалаад юм л та зөндөө. Гэтэ жоохон жоохон алдаатай ч гэдэг. Гэтэ нэг удаа би ном болгонд бас ижилхэн үү. Амар заяа тохиолж байгаас өөрөө хөртлө оролцсон. Гэтэ бас хаяас алдаатай бичээд байдгаа гэж хөртлө хэлсэн. Тэгм ч бас хүн болгонд өөр ном уснаач тосон л гэдэг. Миний ном уншсны ач тус гэвэл яг энгийн нэг жишээ болсон жишээш ер нь цагийг зөв боловсон өнгөрөх юм шиг надад санагддаг байхгүй зүгээр хий димээ би угаасаа л тэр цагт уцсах байсан угаасаа л би тоглох байсан угаасаа л өөртөө гэж муу юм гэсэн тэрний оронд хэдэн 100 мянга бүр 100% ашиг тустай ном уншаад суучиж илүү зөв цаг өнгөрөх юм шиг санагддаг. За тэгээд чингүн сүгтийн подкаст маань ер нь ингээд өндөрлөх болж байна. За тэгээд манай чочин хөтлөгч тэгээд чочинд маань хэлэх үг байна уу? За надад нэг хэлэх үг байна. Энэ одоо та хоёрын маань хөтлж байгаа юм подкастууд хүүхдүүд ингээд хүүхдүүдийг ингээд зөв цагаан өнгөрөх, номыг их номд их түлхэж өгдөг. За тэгээд хүүхдүүдийн уншаагүй номыг их ойлгоход тусалдаг. За тэгээд би таарт жижигэн бэлэг бэлдсэн байгаа. За маань шинэ ном төгсөлтэй. Аа баярлалаа. За танд хүндэлэн. Өөх яа тэгээ бичлэгтэй боллоо. Харилцээ. За, тэгээд намаа уншаад их сайн тэмдэглэл хийгээрээ зөв бичдэг болоорой. Их уран бүтээлт болоорой. За, баярлалаа. Амхир гоё. Баярлалаа. Өгөөд гоё өрөөлөө. За, тэгээд би бас чочин, чочөдлөх чаяртай бас бэлэг авчирсан байгаа. За, тэгээд бас ээ амар зэйн зохиолч маань миний супер найз гэдэг намайг. За, баярлалаа. За, тэгээд нууц дарлын гэдэг гэдэг. За, бас зохиолч маань. Би бас үзмэлч. Аха. За, ийм намуутыг бэлгэлж байна. Тэгээд бидэстэй манай Чингүс подкасттай ингээ хаан зочноор оролцоо. Тэгээд чич хөтлөгч хийгээд байсан маш их баярлаа. Тэгээд үзэгч хүмүүсттэй бас бидэнтэй хамт байсанд маш их баярлаа гэж хэлье. Тэгээд өнөөдрийн дугаард манд дүү маань ингээ маш сайн хөтлөлөө. Тэгэхээр гоё сонирхолтой хөгжилтэй намын тухай ийм гоё ярьсан юм шиг надад санагдлаа. Юу, манай дүү маань өнөөдөр бол багшийн эрдэм шавьас гэж яг дүү маань их сайн байсан. Би яг гитар хайсан гэж байгаа. Багш ирд юм савас гэж. Дүү маань сайжирч энэ даа гэж. Тэгэл манай дүү маань их сайжирсан. Багш ирд юм савас. Гэтг шиг ах ирдэм дүүд. За ингээд Чингүс подкаст өндөрлөж байна. Баяртай. Баяртай.